Үйл явдал ба сануулга үүсгэх. Google хуваналдаа үйл явдал сануулга хэрхэн нэмэхийг үзье. Google хуваналдаа үйл явдал нэмэх 3 зам байна. Эхнийх нь зүүн дээд болонд байгаа үүсгэх товч дарж нэгдэх хуудсанд үйл явдлынхаа тухай олон мэдээлэл оруулах нь. Үйл явдлынхаа нэрийг бичлээ. Эхлэх өдөр цаг, дуусах өдөр цагаа оруулна. Энд та урт, богино хугацаатай ямар ч арга хэмжээг оруулж болох юм. Цагийн уулзалт эсвэл хэдэн 7 хоногийн ээлжийн амралт гэх мэт. Тухайн үйл явдалд зориулж цагийн бүсээ өөрчилж болно. Францын цагаар 15 цагт вебинарт оролцох байлаа гэхэд энд цагийн бүсээ Франц болгож цагаа 3 PM гэж оруулъя. Тэгвэл энэ арга хэмжээ таны Google хуваналын дээр автоматар Монголын цагт хөрвөж харагдах юм. Арга хэмжээ өдөржин үргэлжлэх бол өдөржин гэдгийг сонгоно. Дахин давтагдах үйл явдал бол давтах сонголтыг ашиглана. Хэрвээ би нэг ажил төлөвлөх гээд цагаа мэдэхгүй байвал сул цаг олохыг дарж хуваналаасаа сул цагуудаа харна. Үйл явдлын дэлгэрэнгүй рүүгээ буцаж бусад тохируулга хий. Арга хэмжээ болох газрыг бичнэ. Энд байршлын бүрэн мэдээлэл бий. Тогтсон бизнес хаяг, гудамжны нэр шивж эхлэмэгц Google тим хаягуудыг автоматар харуулдаг. Монгол хэл дээр ч энэ нь ажилдаг байгаа. Олон хуваналтай бол аль руу нь энэ үйл явдлыг оруулахаа шийднэ. Үйл явдлын талаар тайлбар мэдээлэлээ оруулах боломж бий. Хуваналд арга хэмжээгээ дуртай өнгөөр ялгаж харуулаарай. За тэгээд өөртөө энэ арга хэмжээний талаар сануулж мэдэгдэл авч байх тохиргоог сануулгах хэсэгт хийн. Энэ сануулгыг үе үе хуваналын дээр гарч байхаар эсвэл имэйлээр мэдэгдэл авч байхаар тохируулна. 30 минутын өмнө сануулгах энэ өгөгдмөл тохиргоог X дарж устгаад сануулга нэмэх гэсэн товчийг дарж өөрийнхөөрөө тохируулаарай. Арга хэмжээний үед таныг завгүй эсвэл сул аль байдлаар харагдуулахыг энд сонгоно. Таны хуваналыг үзэх хэрэгтэй хүмүүст гэсэн үг шүү дээ. Бүх мэдээлэл тохируулга хийж дуусаад хуудасны зүүн дээд хэсэг дэх хадгалах гэсэн товчийг дарж хадгалахаа мартаоцай. Үүсгэх гэсэн товчийг дарж үйл явдал оруулах нь бүх тохируулгыг гаргаж байгаа ч тэр бүгдийг бичих тохируулахад нэлээд цаг орж байна. Одоо тэгвэл арай хурдан өөр хоёр арга хэрэглэе. Үйл явдал болох огноо цаг дээрээ очиж дарна. Нэг нүдэн дээр дарахад өгөгдмөлөөр нэг л цагийн арга хэмжээ үүсдэг байгаа. Харин заагаараа чирж хэд хэдэн нүдийг сонгуул хэдэн цагийн арга хэмжээ үүсэх юм. Үйл явдлынхаа нэрийг оруулаад үүсгэх дарна. Энд байгаа үйл явдлыг засварлах гэсэн товчийг дарж өмнөх нэгдүгээр аргад үтсэн тохиргооны хуудсыг нээн. Сүүлийн 3 дахь арга бол create улаан товчон дээрх сумыг дарах. Quick add цонх нээгдэнэ. Арга хэмжээгээ англиар бичвэл Google түүнийг ойлгоод хуваналд тань зөв байрлуулчихна. Жишээ нь meeting with инхээ 4 PM tomorrow гэж бичээд enter даръя. Үнэхээр маргаашийн 4 цагт уулзалт маань орж ирсэн байна. Энд мөн дахин давтагдах арга хэмжээг оруулж болно. Дугуйлан 3 PM Fridays гэж оруулбал баасан гарыг бүрийн 15 цагт энэ үйл явдлыг харуулж байгаа биз? Харин төгсгөл байхгүй. Хуваналд оруулсан үйл явдлыг устгах бол үйл явдал дээр дарж ороод устгах гэсэн товч дарна. Олон давтагдах үйл явдлыг бүгдийг нэг мөсөн устгаж болно. Ганц нэгийг нь ч зуцаж болно. Google хуваналд ашиглан ажлаа хуваарлаж зохион байгуулалт сурвал таны бүтээмж ихээхэн дэвшлэх болно.